The main mission of Zorig Foundation has been to promote democracy and a free market economy in Mongolia. We've been doing that for the past 14 or 15 years by trying to educate civil society through our various educational programs like our Young Leadership Program, our Environmental Fellowship Program, and some other smaller scholarship activities that we do. Thank you. I greatly appreciate my experience of being involved and benefited from the WLP, cohort number 3. And the whole process was a lot of learning, and that was a really good practice for us to go through real exercises of decision making and negotiations, learning from each other, and many more leadership skills. And the WLP, the Women's Leadership Program, fits very well within that mission that we have, because it gives us the opportunity to bring in another group of people who are going to have an opportunity to learn about leadership skills, about working in the community, doing community service projects. That's what makes democracy work, by having this educated civil society. Манайх эрдмийн богц гэдэг төслийг одоо Увс аймгийн өмнө говь бол ховц хүмүүдэд хэрэгжүүлсэн. Манай багийн 4 эмэгтэй маань хүүхдийн тэрэгцэр төсөл буюу одоо чадваргүй нийгмийн иргэнээс чадвартай иргэн болох гэсэн ийм төсөл хэрэгжүүлсэн байгаа. Энэ маань болохоор яг сургуулийн өмнөх насны малчдын хүүхдүүдэд сургуульд орохоос өмнө сургуулийн орчинтой нэгдүгээр танилцах, хоёрдугаарт бас сургуульд ороход тодорхой хэмжээний бэлтгэлийг нь хангах ийм зорилготой ийм төсөл байгаа. Энэ төслийн өрөөнд бид нэр эцэг эхчүүдэд сургалтаас, хүүхдүүдэд сургалтаас эрүүл мэнд болон одоо сурах хатан хэрэгтэй ахар шатныхын хэрэгцээг нь хангасан материалыг зүйлсээр туслаад, хоёрдугаарт бас тоглоомоор дамжиж хүүхдийг хөгжүүлж орчинтой танилцуулах ийм үйл ажиллагаануудыг зохион байгуулсан. Төслийн зорилго маань Австралиас одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд бүгдийн тэрэгцэр оруулж ирж түгээх, тэдэнд ганцхан түгээхээс гадна бас эцэг эхтэн болон хүүхдэд хөдөлгөөний болон сэтгэл санааны дэм үзүүлэх, сургалт явуулах, цаашаа тэднийг нийгэмшигт нь тус дэм болох юм зорилготой юм төсөл хэрэгжсэн байгаа. Одоо ч бас хэрэгжсээр байгаа. Төслийн хүрээнд 60 хүүхдийн тэрэгцрийг одоогоор бид хэрэгцээтэй хүмүүст нь хүргээд байгаа. Цаашид бол 320 тэрэгцрийг дараагийн одоо нийгмийн хэрэгцээт бүлэг рүү хүрэхэд бол бэлэн болчиход байгаа. Мөн төсөл бол цааш нь үргэлжлээд ингээд бид нар бас төслийн албан бусаар ингээ үргэлжлүүлээд явна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. За манай Wonderbox төслийн юу нь илүү сайхан гоё санагдсан бэ гэдэг талаар л ярмаар байна л да. Тэгээд юу нь илүү сэтгэл зүрхэндүүлсэн бэ гэхээр тэр хүүхдүүдийн харц, тэр хүүхдүүдийн тэр хайрцгаа авж байгаа тэр мэдрэмж нь маш гоё санагдсан. Бид нар мэдэн шүү дээ өөрсдийнхөө хүүхдүүдэд тоглоом, ном авч өгөхөд манай хүүхдүүдээс тэр болгоно их баярлалгүй те. Ягаад гэхээр эргэн тойрон бүгд тэр тоглоомод байдаг, тэрийг мэддэг. Харин бүр биднээс бүр алс хоол байгаа тэр Увс аймгийн ховд болон өмнө говь сувын аймагт амьдарч байгаа тэр хүүхдүүдэд тэр боломж байдаггүй. Тийм тоглоом хизээч өмнө харж байгаагүй, тийм гоё номнууд хизээч өмнө харж байгаагүй тийм байсан. Тэднийг анх ингээд тэр хүүхдүүдийг маш олон хүүхдүүд ирээд тэр хайрцгийг үзээд ингээд баярлаад шуухад эцэгтэйгээ баярлж байгаа тэр мэдрэмж нь маш гоё байсан. Бид нэр болохоор эрүүл жирэмслэл төслийн хүрээнд бол эмэгтэйчүүдэд жирэмсэн эмэгтэйчүүдэд зориулсан гарын авлага, дөрвөн багц бүхий, тэгээд телевизийн 30 минутын баримтат нийтлэл хийлгсэн байгаа. Тэгээд төслийн нээлтийн хугацаанд бол нээлтийн үеэр бол бид нар яг эхнэлсэн эрүүл мэндийн үндэсний төв дээр эмч нар тэгээд бусад жирэмсэгчүүдэд зориулсан маш сайхан арга хэмжээ зохион байгуулсан. За хөтөлбөр бол миний хувьд бол маш үр дүнтэй болсон. Хамгийн эхний ээлжинд бол нийгэм чиглэсэн одоо асуудлыг шийдэхэд яаж багаар хамтарч ажиллаж болохыг хамгийн түрүүнд харсан. Бид нар бол яг өмнө нь ажил дээр бол янз янзын байдлаар төсөл хөтөлбөр хэрэгжүүлж байсан. Гэхдээ яг ийм санхүүжилт багтаа өөрсдөө мөнгө босгоод тэгээд нийгмийн сайн сайхны төлөө, хүмүүсийн сайн сайхны төлөө төсөл хэрэгжүүлнэ гэдэг бол маш их бэрхшээлтэй боловч цаана өгч байгаа өгөөж нь бол аюу өндөр байсан. Эмэгтэйчүүдийн манлайлах хөтөлбөрийн хүрээнд олон зүйл суралцсан гэж бодож байгаа. Үүнээс онцлоод хэлэх юм бол зөвхөн ажлынхаа хүрээнд хийжсэн
тэр одоо орчингоос илүү гараад нийгмийнхаа сайн сайхны төлөө одоо төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх. Дахиад энэ төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлэх хугацаанд сургалт авах, тэгээд өөрийгөө хөгжүүлэх, олон хүмүүстэй харилцах гэдэг энэ болгон дээр маш олон зүйлс сурч авсан. Олон зүйлс сурахаас гадна тухай бүрт дандаа зөвлөгөө, заавар, сургалт зэргийг авч асуудал гарсан тохиолдолд нь шийдвүүлж энэ бүх төсөлмжүүдийг авч явсан учраас энэ маш их үр дүнтэй болсон гэж бодож байна. Одоо Зориг сан болон манай Australia Awards-ийн хамт олондоо бол аюул баярлж байгаа. Яагаад гэвэл бид нар гадаадд сурчаад эргэж ирээд Монголдо дахиж байршаад, дахиж хөлөө олоод нийгэмд өөрийгөө таниулаад сурсан мэдсэн юм нийгмийн сайн сайхны төлөө зориулахад нэтворкинг байхгүй, хүмүүсээ сайн танихгүй, ирээд орж байгаа ажил нь бол ингээд шийдвэр гаргах төвшний ажил биш ч чаддаг учраас нөгөө сурсан юмнуудаа ерөөсөө яг үнэ хэлэхэд одоо 100% гарах боломж ерөөсөө байдаггүйсэн. Гэтэл энэ төсөл хэрэгжснээрээ биднийг айгүй олон хүмүүс рүү ингэж холболт хийж өгсөн. Хүмүүст өөрийгөө хэн гэдгээ танилцуулах боломж нээж өгсөн. Дараа нь тэр хүмүүстэй очиод би нөгөө төслийн тэр байна гэхэд бол бидний нөгөө хийсэн ажлын үр дүн маш сайн харж байгаа учраас айгүй тийм нааштай ор хүлээж авч ирсэн. Тэгэхээр энэ бол одоо Австралид төгсөөд ирсэн их олон хүмүүсийн одоо хүсэн хүлээжсэн. За ялангуяа надад бол энэ айгүй хэрэгцээтэй байсан. Би бусдад ч ингээ ярианы явц сонсож байгаад манайхан бүгдээрээ тийм ярьт юм лээ. Төгсөж ирээд уучраа олох гэж доор хаяж 2-3 жил болж байна. Айгүй хугацаа алдаж байна. Тэгэхээр энэ проблемыг шийдэж өгсөн одоо Зориг сан Australia Awards-ийн хамтаа бол туйлыг баярлж байна. We're proud to have been selected by the Australian government to implement the WLP, especially because it gives us an opportunity to focus on empowering women, because so often in the world in general, but in Mongolia, a great deal of support goes to the males. And this is a real opportunity for the females who've graduated in Australia with their master's degrees, with the scholarships that the Australian government gave them, gives them an opportunity to have more power in Mongolia and take more leadership roles. So this is a great opportunity for them and for us at Zorig Foundation to complete our mission. Австралийн гадаад хэрэг худалдааны яамны санаачлагаар хэрэгжиж байгаа Австралийн сургалтын тэтгэлэгт хөтөлбөрийн хүрээнд эмэгтэйчүүдийн манлайлалын тэтгэлэгт хөтөлбөрийг 3 дахь жилдээ Зориг сантай хамтран хэрэгжүүллээ. Энэ хугацаанд бид төгсөгчдийнхөө манлайлалын болон мэргэжлийн ур чадварыг улам цааш гүнзгийрүүлэх, түнчлэн тэдний санаачилсан нийгмийн сайн сайхны төлөө жижиг төслөх хөтөлбөрүүдийг амжилттай хэрэгжүүллээ. Well, 70% of the Australia Awards postgraduate scholars who come back to Australia are women, and we want to make sure through this program that we equip them with the leadership skills that will allow them to be the leaders of the future in Mongolia. Well, it's been a fantastic outcome. We've got 18 graduates today, and they've done 4 wonderful community projects helping women and children in society in areas like wheelchairs, preschool education, safe pregnancy, and school safety. I think what women learn from this project is how to undertake community projects. It's not the same as learning a specialised skill at postgraduate level in Australia. Learning about things academically and making it work in the community are different things, and that's where we want to really help them.